За юу цхан залуучдаа. За My Club-ынхандаа шинэ жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд миний би Америкийн нэгдсэн улсын Сент Луис хотоос мэдчилж байна. Тэгээд бүгдээрэнд нь шинэ ондоо ажил төрөлтөө, амжилт бүтээлтэй, дааг даалантай, бюро булчинтай, хотол олноороо дэнж хот адил сайхан шинэ жил тэмдэглээрэй. За тэгээд даран багштай болон түүний гэр бүл сайн сайхан аз жаргал хүсье. Бүгдээрэнд нь амжилт хүсэн өрөөё. За сайхан баярлалаарэ. Өдрөө. Баярлалаа хамт олон шинэ оны мэндийг хүргэе. Ирж буй 2018 онд та бүхэн аз жаргал, амжилт бүтээлгүй дүүрэн байхыг хүсэн өрөөе. Орсын холбооны улсын Москва хотод баярлалаа. За сайн байцгаана уу, My Club-ийн Найл байна. Нээлж хийж дууддаг. За бүгд 8 дахьтад улсын Далайн хотоос мэдчилж байна. Энд одоо би сургуулийнхаа кампус дотор алхаа явж байна. Өнөөдөр бол аюу гоё өдөр байна. Яагаад гэвэл энэ Далайн хотын анх цас орсон, анх энэ жилийн анхны цастай өдөр байна. За тэгээ клубийнхаа шинэ жилээ тэмдэглэж байгаад болохоор үнэхээр атаарч байна. Яагаад гэвэл энэ шинэ жил болохоор аюу гоё болж өнгөрдөг. Учир нь бид жилийн турш хийж бүтээсэн зүйлээр бахархаж энэ өдрийг өнгөрүүлдэг болохоор хүн болгон аз жаргалтай байдаг. За тэгээд даран багш болон клубийнхаа нийт хамт олонд энэ үеийг сайхан өнгөрүүлээрэй гэж хэлье. За боломж олвол цагаан сарын өмнөхөн уулзцгаая. За, үдшийн мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлж гин үү? Намайг Намын Эрдэн гэдэг. Би 50 улсын Тайчун хотод IMB-ээр суралцдаг. 14 онд ШҮТС-ийг төгссөн байгаа. 2 дугаар курсээс My Club төлсөн. Тэгээ өнөөдөр үйл ажиллагаа зохион байгуулж байгаа залуустай бүгдээрэнд нь маш мундаг байх шүү. Үйл ажиллагаа зохион байгуулна гэдэг амаргүй ажил. Та нар үнэхээр мундаг байх шүү гэж хэлье. Дээрээс нь энэхүү мэдлэгийг баярлсан талархснаа илэрхийлэх боломж олгосон сэр даран багштай маш их баярлалаа. Таньдаа маш их хайртай шүү. Та өнөөдөр үнэхээр мундаг багш шүү. Бидний бас бахархал басан багш. Бүгд оюутнууд бол мэдж байгаа хаа. За ингээд бүгдээрээ сайхан баярлалаарай. Өнөөдөр би ингээд улсынхаа талбайг өрөөндөө хатсан байж байна. Манай багш маань бас гадаад сурж байгаа оюутнуудаа ер нь уриалдаг. Аль болох улсаа сурчлаарай, улсаа зөв талаас нь сурчлаарай. Улсын талбайг хаач ирсэн авч явж байгаарай гэж загтаг байсан. Өнөөдөр гадаадд ингээд улсын талбайтай багшаа дурсаад байж нэгдэг маш сайхан байна. Өнөөдөр бүгдээрээ маш сайхан баярлалаарай. Шинэ оны баярын мэнд хүргэе. Йоо, за ингээд оюун ламгасаар дотор хөндлөнгөр нээж байна. За, My Club-ын тамд болонд шинэ оны гал халуун баярын мэндийг хүргэе. Тэгэхээр ирэх 2018 онд эрүүл их аз жаргал, хамгийн сайн санхүүнээр дүүрэн, хамгийн гол нь эрүүл, дээрээс нь инээд хөвтэй аз жаргалтай байгаарай та бүхэн. Тэгээд сэр дарам гэдэг үндсээс үсэн энэхүү гайхамшигтай мод дэлхийн хэмжээний саглаасан маш сайхан мод болох болтугай. Бүгдээрээ Монголдо биш дэлхийн сэтгсэн агуу лидерүүд болох болтугай. Зөв байцгаая, бүгдээрээ энергийн төв байцгаая. Зүгээр л солиоруулцгаая. Яг 30 секунд гэсэн. Одоо 2 секундтай. За дуслаа. Баяртай. Оо. Сайн байцгаана уу, My Club-ийнхаа. Би оргил ирсэн огтой хүслэн байна. Бүгдээрэндээ Солонгос ард улсаа сав бүхэндээ мэндчилгээ дэвшүүлж байна. Миний санаачилсан challenge-д маш олон хүмүүс идэвхтэй оролцож, бие биедээ бахан чулуу тусламж хүргэж байгаад миний хувьд маш их баяртай байгаа. Яг одоо та нар маань нүүр гараа угаагаад нөгөө хувцас өмсөөд хамгийн хөөрхөн дээрээ тавьсан байгаа гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд шинэ жилээ сайхан тэмдэглэцгээгээрэй. Шинэ жилийн мэнд хүргэе. За ингээ клубийнхаа нийт гишүүддээ шинэ он шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Мөн дээрээс нь энэ жилийн хөдөлмөрийн баатарт шинэ жилийн баярын мэндийг хүргэж сайхан баярлалаарай гэж хүсэн өрөөё. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Орсын холбооны улсын нийслэл Москва хотоос цагаанаа миний бие мэдчилжээ. 16-ны энэ өдөр шинэ жилээ та бүхэн аз жаргал, инээд баяр баясгалаар өнгөрөөгөөрэй. Ирж буй ондоо амжилт бүтээл, судлах хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Желаю вам счастья и успехов. С Новым годом! За ингээд шинэ оны гал халуун баярын мэндийг хүргээд ингээд бүгдээр урд урдгаа нэг барьцгаая. Ингээд төлөө ингээд сайхан байна, баярлалаа. За баярлалаа.